сайхан байсан. За, утсаа авчи. За. За, за. За, гараад ирээ. За, одоо ингэ. За, үлдсэн юм байна. Бүгд наашаа яваарай. За, одоо нэг давлгаа хийнэ бүгдээрээ. За, би цасрал ирж байгаа орчих. За, одоо ингэнэ. Одоо бүгдээрээ ганц юм дараална. Селфи хийнэ. Улс аймагт загварын шоу ийм үр хүрээтэй оролцлоо гэдэг ийм гоё постыг тавина. За, тэгэхээр нэг хүн дарна. За, тэгэхээр урдаас манай улс шүү сайд манд ирсэн байсан тийм. За, энэ хоёрыг дараарай. За, та нар чи өөрийнхөө утсандаа дараарай. За, энд оролцсон одоо өөрийнхөө урлагаа бүх хийсэн багш, багийн ахлагч, одоо зөвлөх багш бүгд оролцсон шүү. За, ийм олон хүний бүтээл өнөөдөр та одоо харагдсан байна. За, наашаа гараад гараад тайз руу гараад наашаа юм шиг гараа. За, манай зураг дарсан улсын сайд байна уу? Жохон шахах уу? Аа, манай зам маань ирсэн байна. За. За, бүгдээрээ наашаа ингээд ирчүүд нь араараа зогсчихэ. Тэгээд дараа улсын аймагт загварын шоу ингэж оролцсон байна. Ийм уран бүтээлчид загвараа үзүүлсэн байна гэдгийг. За, уртлын хүмүүс намхан хүмүүсээ урдаа гарна шүү уушлаарай. Тэгж хийж болдгоо бас намхан хүмүүсээ урдаа гарна. За, ирчүүд нь ардаа гарна. Тэгээд ийм том шоуг одоо том түвшнийг одоо улс аймагт зохион байгууллаа гэдгийг боддод захирал гарахгүй юм. Та гарах ёстой. Бас энэ боломжийг манай коллежийн алтч менежер урьж байна. Энэ бас та бүхний хийж байгаа бас нэг ажлын том төлөөлөл. За, үйлдэл сат мэргэжлэг урьж. За, голдоо зогсож байгаа та хоёр маань. За, энэ чинь одоо манай Улаан политехник коллежээс төрөнд гарсан одоо төлөөллүүд манай өнөөдөр ийм том үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Үнэхээр бахмаар хүмүүстэй манайхаа. Алан ууши. Үнэхээр гоё шүү дээ, хараа л та. За, дараарай. За. За, баярлалаа. За, маш баярлалаа. Ингээ та бүхнийг одоо би та бүхнийг зогсож байгаа. За, одоо ингэнэ. Одоо би эрхэм шүүгч нараа урина. За, 3 шүүгчээ урьж байна. Нүгөө нэгтгэг байгаа. Аа, за, орж нэгтгэх юм байна. За, ингээ та бүхнийг эргээд хүндэтгэлийн суудалдаа эргэн суулгыг урьж байна. За, үнэхээр гоё том ажлыг хийж бүтээсэн та бүхэн маш баярлалаа. Тайз дүүрэн улсын одоо бүхэн өргөнд энэ тайз дүүрэн гэсэн ийм том үйл ажиллагааг ер нь бол улсын аймагт ер нь бол зохиож байгаагүй. Тэгэхээр өнөөдөр энэ том үйл ажиллагаа хийсэн та бүхэн маш баярлалаа. Тэгээд би